За бид одоо ариун голомт гэдэг одоо асуудлыг бол бас хэлдэг. Тэгэхээр энийг тодруулж өгнө үү? Монголчуудын хувьд бол үн эртнээс 3 үеийн ариун гал голомт хамгаас чухал гэж ирсэн. Үүний одоо хамгийн сүүлчийн ариун гал голомтын 3 үеийн асуудал бол Тэмүжин Чингис хаан, Зүч хаан, Бат хаан гэсэн одоо 3 гал голомтын асуудлыг бүхний мэдх соён бие орой дээр одоо 3 үзүүрт гал голомтоор тодорхойлсон байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр одоо Чингис хааны одоо гал голомтод өнгөрсөн, Зүч хааны гал голомтод одоог зааж байна, Бат хааны гал голомт ирээдүг зааж байна гэж үздэг. Энэ бол загсны эрдэнэ үеийн төгсгөл хүртэл одоо үйл хэрэг Зүч хааны Алтан ордын улсын мэдэлд үргэлжилж цаашид одоо түүний хөвөн Ахмад Ачхүү Бат хааны үйл хэрэгт ариун гал голомт ирээдүй одоо үргэлжлэх болно гэдэг энэ үйл хэргийн заагийг бол гаргаж өгсөн байдаг. Тэгээ хамгийн сонирхолтой нэг асуулт байгаа. 3 үзүүрт гал голомт хаана бадран асж байгаа вэ гэдэг асуулт нь бол өөрөө их онцлог. Яагаад гэхээр энэ тулган дээр асаж байгаа гал голомтын одоо 3 үзүүр заасан, 3 дөөлийг заасан байгаа юм. Тэгвэл уг одоо тулганд асаж байгаа гал нь бол Дуваа өвгийн гал голомт мөн одоо түүний удмын Есүквабаатарын гал голомт юм. Тэгэхээр энэ Дуваа өвг Есүквабаатар гэдэг ойлголт нь өөрөө өвөрмөгц одоо ариун гал голомтын ойлголтыг гаргаж ирдэг. Тэгэхээр би та бүхэнд нэгэн одоо зүйлийг сонирхуу дээ. Энэ бол одоо дэлхий дээр хизээ одоо хаана ариун гал голомт үүссэн тухай ойлголт. Өөрөөр хэлбэл дэлхийн дотоод цөм тэгээ нартай холбогдсон хааны өрхөөр ба гал голомтоор холбогдсон энэ босоо одоо шугамн холболтоор дэлхий дахинд анх удаа анхны их тесрэлт болсон байгаа юм. Тэгэд анхны их тесрэлт бодохдоо ариун гал голомт үүссэн. Ингэж ариун гал голомт үүсэх үед далайн одоо ус хизээч одоо энд ойртоогүй, үүсээгүй тийм нэн эртний үйл хэрэг. Өөрөөр хэлбэл энэ 4 тэрбум 600 сая жилийн өмнө ариун гал голомтыг үүсгэх их тесрэлт болсон газар зүйн байрлалыг яг одоо цагт энэ цагаан дэгдээ уулын айс савд хамаарч үздэг. Яагаад гэхээр цагаан дэгдээ уулын айс савд нэг эс амьд эс бит үүссэн биологийн бит одоо ч гэсэн амьдарч байгаа. Ийм одоо онцлогтой. Тэгэхээр энэ одоо ариун гал голомт үүсэхдээ баруун талд нь дотоод одоо цөмтөө их гаригуд, зүүн талд нь дотоод цөмтөө бага гаригуд жагсдаг. Энэ ариун гал голомтын тухай ойлголтод хизээч одоо одон эрхэс сарны тухай ойлголт ярьдаггүй. Энэ нь одоо ямар одоо ойлголт байна уу гэхээр одоо тэнгэрт нэг нар газарт нэг хаан гэсэн ийм ойлголтыг л одоо өгч байдаг юм. За баярлалаа.